Өдөр тутмын бурхны үг. Ариун сүнс тусгай чиглэл өдөрдөмж өгсөн хүмүүсээс өөр хинч бие даан амьдрах чадваргүй. Учир нь тэдэнд бурхнаар ашиглагдж буй хүмүүсийн үйлчлэл болон хариуцлага шаардлагатай байдаг. Тиймээс эрен үе болгонд бурхан өөрийнх нь ажлын төлөө чуулгануудыг хариулахар завгүй яаравчлан ажилдаг өөр өөр хүмүүсийг өргөн босгодог. Өөр өөр хэлбэл бурхны ажил нь түүний нааштайгаар онцлон үзэж зөвшөөрдөг хүмүүсээр дамжин хийгдэх ёстой. Ариун сүнс ажиллахын тулд тэдний дотор байгаа ашиглаж болох хэсгийг нь ашиглах ёстой байдаг ба ариун сүнсээр төгс болгуулснаар дамжуулан тэд бурхан ашиглахад тохиромжтой болдог. Хүний ойлгох чадвар хэтэрхий дутмаг учраас бурхны ашигладаг хүмүүс тэднийг хариулах ёстой. Бурхан Мойсег ашиглахч ийм байсан. Тэр түүнээс тухайн үед ашиглахад тохиромжтой олон зүйлийг олсон бөгөөд тухайн үе шатандах бурхны ажлыг хийхдээ үүнийг нь ашигласан юм. Энэ үе шатанд бурхан ариун сүнс ажиллахад хэрэглэж болох хэсгээр нь дамжуулан хүнийг ашигладаг бөгөөд ариун сүнс хүнийг чиглүүлэхийн зэрэгцээ ашиглаж болохгүй үлдсэн хэсгийг нь төгс болгож байдаг. Бурхны ашигладаг хүний гүйцэтгэдэг ажил нь Христ юм уу? Ариун сүнсний ажилтай хамтран ажиллахын төлөө байдаг. Энэ хүнийг бурхан хүмүүсийн дундаас өргөдөг бөгөөд тэрээр бурхны сонгосон бүх хүнийг удирдан хөдөлхийн төлөө бас хүний хамтын ажиллагааны ажлыг гүйцэтгэхийн тулд бурхнаар өргөгддөг билээ. Хүний хамтын ажиллагааны ажлыг хийх чадвартай ийм хүн байснаар хүнд тавих бурхны шаардлага болон хүмүүсийн дунд ариун сүнсний хийх ёстой ажлын дийлэнх нь төвгээр дамжин биелж болно. Үүнийг өөрөөр хэлэх юм бол энэ хүнийг ашиглах бурхны зорилго нь бурхныг дагдаг бүх хүнд бурхны хүслийг илүү сайн ойлгуулж тэднийг бурхны илүү олон шаардлагад хүрч чаддаг болохын төлөө байдаг. Хүмүүс бурхны үгийг эсвэл бурхны хүслийг шууд ойлгох чадваргүй учраас тийм ажил гүйцэтгэхэд ашиглагдах хэн нэгнийг бурхан өргөсөн. Бурхны ашигладаг энэ хүнийг хүмүүсийг залж чиглүүлдэг бурхны зууч, бурхан хүн хоёрыг хэл нэвтрэлцүүлдэг орчуулагч хэмээн тодорхойлж бас болно. Тиймээс ийм хүн бол бурхны гэрт ажилдаг хүмүүс. Эсвэл түүний элчүүдийн хинтэнч адилгүй юм. Тэдний адилаар түүнийг бурханд үйлчилдэг нэгэн гэж хэлж болохч түүний ажлын мөн чанар болон бурхнаар ашиглагдж буй цаад шалтгаан нь бусад ажилчид элчүүдээс асар их ялгаатай байдаг. Түүний ажлын мөн чанар болон түүнийг ашиглах цаад шалтгааны тухайд гэвэл бурхнаар ашиглагддаг хүнийг бурхан өргөдөг. Мөн бурхан түүнийг бурхны ажлын төлөө бэлдэж тэрээр бурхны өөрийн ажилд хамтран ажилдаг. Хэнж хизээч түүний ажлыг орлож чадахгүй. Энэ нь бурханлаг ажлаас салшгүй хүний хамтын ажиллагаа юм. Харин бусад ажилчид юм уу? Элчүүдийн гүйцэтгэдэг ажил нь зүгээр л цаг үе болгонд чуулгануудын зохицуулалтын олон талыг хэрэгжүүлж дамжуулах явдал эсвэл чуулганы амьдралыг хിവэр хадгалахын тулд амар хангах зарим нэг энгийн ажил байдаг. Энэ ажилчид болон элчүүдийг бурхан томилдоггүй. Тэднийг ариун сүнсний ашигладаг хүмүүс гэж нэрлэж бүрч болохгүй. Тэднийг
чуулганууудын дотроос сонгодог бөгөөд хэсэг хугацаанд сургаж боловсруулсны дараа тохирох хүмүүсийг нь үлдээдэг. Харин тохирохгүй хүмүүсийг ирсэн газар руу нь буцаан илгээдэг. Энэ хүмүүсийг чуулганууудын дотроос сонгодог учраас зарим нь өдөрдөгч болсныхоо дараа жинхэнэ нүүр царайгаа харуулж, зарим нь олон муу зүйлч хийж, эцэстээ таягдан хаягддаг. Нөгөө талаар бурхны ашигладаг хүн бол бурхнаар бэлтгэгдсэн тодорхой хэв чанартай, хүн чанартай хүн юм. Түүнийг ариун сүнс урдчлан бэлтгэж төгс болгосон байдаг бөгөөд ариун сүнс бүрэн удирдах. Ялангуяа түүний ажлын тухайд гэвэл ариун сүнс түүнийг чиглүүлж захирч байдаг. Үүний үр дүнд бурхны сонгосон хүмүүсийг залж чиглүүлэх замд ямарч гажуудал байдгүй. Учир нь бурхан өөрийн ажлыг гарцаагүй хариуцдаг бөгөөд өөрийн ажлыг цаг ямагт хийж байдаг билээ.